Хорогдох газар миний ломбай миний авралын эвэ. Шөнийн мэнд за бид зөвлөлөөрөө одоо анх удаага Солонгос руу явах гэж байна. Тэгээ бидний хувьд чуулганы эзний өргөөний санхүү босгох бас бидэртэй хамтардаг үйлчилдэг чуулгануудтай баяр хүргэх гэсэн бас нэг ийм том зорилгоор яг бүрэн бүрэлдэхүүнээрээ бас яг эзний өрөөлийг хүртээд те бас олон зүйл дээр Бурхны хийх гэж байгаа ажлуудыг бас харангаа явах гэж байна. Тэгээд шөнийн нийслэг тэгээд одоо зарим маань ирсэн, зарим маань арай ирээгүй бид хүлээгээд ингээд зогсож байна. За бид хэдэн Солонгос руу хөдлөх гэж байна. Тэгээд эзэн тэнгэрт холбосон зүйлийг газарт холбохын төлөө хараа хүсэл бодол маань байна. Тэгээд бүх зүйлийг эзэн хамгийн сайнаар тохируулж, зохицуулж одоо ерөөл болгож өгөөсэй гэж хүсэж байна. Тэгээд бидэд гоё явнаа. Тэгээд та надад атархталж явнаа. За. цагаагаар янзын гоё байна. Цагаагаар бол янзын гоё байна. Бацаагнаас ууж гацах шахалтай, төгсөөгөөс сууд нохоон танцуулах шахалтай. Одоо хамаагүй би одоо бисээ гарганд гаргана. Ачаараа төгсөө ачаараа. 아까 밖에 좀 크고 좀 이렇게 많은 건데. 알았어, 아임 쳐. 다시 고쳐도 되잖아. 위니가 썼어. 아임 쳐. 이름 뭐라고 써봤어요? хэрэгцээтэй хоол хүнсийг хангадаг байна. 오늘 하루도 좋아해서 복근 하라고 될 수 있고 Энэ өдөр бүхэлдээ таны өмнө ширүүтэй өдөр байж эзэн та сайнараа өдөртөж өгнө. 우리 모두에게 건강 주셔서 Let me try. Аман доктор баг өгөөл юм. 이거 드셔보세요. Яг нь дөрөв дүрнэ. 이래 얘가 Авах гэж ядраад байна. 모든 것이 시작되고 있는 그런 교회이라고 또 볼 수가 있습니다. 오늘 말씀에 보면 주의 성령이 내게 임하셨으니 이는 가난한 자에게 복음을 전하게 하게도 하시려고 내게 기름을 부으시고 나를 보냈던 Ингээд бид нар нөгөө зөвлөөр далайн хэрэг дээр ирсэн байна. Солонгос улсын улаан хотод ирсэн гоё байна. Тэгээд Бурхны ивэлээр гайхамшигтай ивэл ерөөл дүүрэн сайн явж байна. Баярлаа. өглөөний мэндэ тэгээд аяллаа маань гэх юм уу танилцах өдрөө маань 2 өдрийг хэлж байна. Тэгээд эхний өдөр нь бол ядралт их байлаа. Олон зүйлийг үзлээ. Бас Солонгосын түүхийг энэ төр мэдэж авлаа. Тэгээд энэ цамгчиг өгсөн бурхандаа талархаж байна. Тэгээд ирэх өдрүүдэд олон зүйлийг сурч мэдэх болноо. Баярлалаа.
Nii авч явъя. Хоогаад. 어우 시원해. 꿀에 한번 묻힌다. 몽골이 추우니까 나는 내일이 안 되면 나오지 마. 오케이. 원, 투. 오케이. 여기 많이 나오는 거 양이 많아. 꼬치 맛있다. 이시나 봐. 또 하실 분. 의견이면 Нөгөө ч хэдэн билээ 5 сарын 18-ны даваа гарыг. 8 цагт 40 минут. Энд ирсэн чинь нэг зүйлийг мэдэрсэн хүмүүсийн үйлчлэл тэгээ хандлага маш их таалагдж байна. Тэгээд эзний өмнө бас үйлчлэхэд бидний үйлчлэл зүртгэл ямар байх ёстой вэ гэдгийг амар томруулнаар ойлголоо, мэдэрлээ. Тэгээ яг энэ зүйлийг харахтаа Бурхны хайр нь, халамж нь иннээс агуу гэж бодохоор үнэхээр их талархаж байна. Тэгээд маш их Бурхан дадлыг өргөж байна, талархаж байна. Тэгээд бүх зүйл цаг хугацаатай товсон байдаг гэдэг бол өнөөдөр энэ газар ирэх нь гэсэн Бурхны товсон цаг хугацаа гэдэг бас итгэж найдаж бас маш их талархсан, маш их ивэлэг авсан өдрүүд байлаа. Байна. Өөрсдөө байх болно. Тэр одоо нэг Сан Франциско гэдэг нэг тэр эмнэлэг баггүй. Явганд эмнэлэг байсан. Тэрний анхны суурийг тавьсан тэр газар энэ үеэр үүсчихсэн юм байна. 의사다 보니까 그 당시에는 이질이라든지 장티푸스 많은 천연 그런 전염병이 있어서 의료 선교사였다 보니까 자기 Тэр гэр бүлийн одоо хадам ээж нэг юм аа те яг энэ хүн болох тэр эмэгтэйчүүдийн нөгөө боловсрол ялангуяа одоо нэг ИВА гэдэг эмэгтэйчүүдийг сургуулиуд одоо ч аюул алдартай. Тэр сургуулийн анхны суурийг тавьсан хүн. 아드님은 그때 당시에 140. 그때 당시 의제 교육선생님 두 번째 아기를 임신하고 있었어요. 그리고 누가 의제 타고 누가 이게 이제 활동 미친데서. 그 아기도 태어난 지 2년 만에 내가 나한테 꼭 그거 너무 신나서 쉬어 가지고. 큰 아픔을 보내는 거고. 내가 그거 좀 없으면 됐어. 우리나라에 있는 40년간 의료를 근데 좀 너무 좀 안 가는 상태였어. 우리나라 내리는 게 있어. 뭐야? 무색이 있어. 약간 무서운데 무서운 상황인데 좀 이미 잡아오니까 이거 이게 무서워지겠지. 내가 저기 있어. 안 좋아. 아직. 그래서 뭐 가지 않게 요새 저기 이거 안 지켜서. 나도 누구야 했다지. 얘네 우리 버튼 선수래. 못했다. 무슨 말씀? Тэгээд Солонгос дээрээ маш гоё газар үзээд бас Бурханд үйлчлдэг маш гайхалтай хүмүүстэй уулзаад 4 өдрөө өнгөрч байна. Тэгээд яг өнөөдөр болохоор Явхажин гээд илгээлтэй эзэдийн оршуулгын газар ирсэн байна. Тэгээд энд ирээд Бурханыг хайрладаг хүмүүстэй Бурханы хайрыг амьдралаа бүх зүйлээ зориулж яг энэ Солонгос үндэсний төлөө зориулсан яг энэ илгээлтэй эзэдийг харахтаа үнэхээр талархаж сэтгэл хөдлөж байна. Тэгээд тэдний түүхийг сонсохдоо Бурханы үгийг, амьд үгийг, үнэн үгийг дамжуулахын тулд маш их цаг хугацааг амьдралаа зориулсан байна гэж харахтаа талархаж байна. 우측 우거식 이렇게 기도하겠습니다. 기도하겠습니다. 아버지 하나님 감사합니다.
яв았으면 좋겠어. өөрийнхөө хэр хүн цэнтэй вэ гэдгийг мэдрээд бусдыг бас ийгөө хардаг жуулган байна. 그래서 복음은 참 따뜻한 거라고 저는 생각합니다. Тийм учраас сайн мэдээ гэдэг бол үнэхээр дулаахан. 이 도시 따라가는 길 험하고 멀어도 찬송을 부르며 энэ үжиж хараад өөрийн гэсэн өргөөгөө байрал эзэн тодор өсөх тэр үе таасыг энэ өдрүүдэд бас өшөө цааш нь бас эзэн та зөвшөөрч өгөөрэй. Тэр шараад ивэж уулган Монголын тэр төв болсон үлгэрчээ чуулган байлганда босгон байгуулж өгөөрэй. эзэн таны хүсэл яг энэ өдөртөгчрөө дамжуулан дараа үедээ залгамжлан үлдэхэд та бас туслаарай. 700개 정도 될 거예요. 700. Одоо энэ бүх санал нийлүү 700 хүний суух санал 많네요. 600. За 내일 цуглааны 50 жилийн хүндэтгэлийн мөргөлд ирсэн байна. ариун нэрийн дотор тавраад шүү. Өнөөдөр хүндэтгэлийн мөргөлтэй энийг тараад нейл Монгол цуглаан руу бид нар хөтлөхөр байна.